5 минутын дараа ирэх юм байна. At the next station. За би иргэшсэн газар ирчлээ. La Bolle Patisserie Bakery. Hi. Сая баг зэрэг хичээлээ хийж агаад одоо болохож явна. Энэ гоё номын их хөрөлтөй явж байна. Дээрийн дорж ирээд нэг ном харсан. 10% happier гэдэг. Тэрийг байна уу хараад. Oh, I did. That's exactly what I was reading. Миний нэг мөрөөдлүүдийн нэг нь юу цуглуулах, рекорд цуглуулах гэдэг. Гой тоглуулагчийг аваад ийм цуглуулах гоё их. Сая нэг дэлгүүр авсан чинь нэг цамцсан ихэд $500 юм ээ. Йоо бохоо. Би Альберта музей дотор ирсэн байна. Би өнөөдөр хараа өөр юм хийж үзтiin юм уу гэж бодоод би энэ дээр жоохон музей үзтiin юм. Энд дээрээс би ирж байгаагүй тэгээд шинэ зүйл туршигчдгээр санагдаад тэгээд өнөөдөр энд байна. Өнөөдөр гадаа хасах 25 байна. Тэгсэн мөртлөө амар нартай. Тэгээд хүйтэн. Тэгэл. За. Чиж пледэ аваад тэгээд дотгошоо оръё. Тэгээд хувцас өвлийн күртгээ ингээд локер дотор хийж болох юм байна. Локер дотор хийгээд 25 юу төлөө сент төлөө.
зурагчдээ одоо билет авъя. За би ороод ирлээ. Стикер наваад билетээ төлөөд одоо би энэ Human History гэдэг хэсэгт байна. Хүний түн төрөлхтний түүх гэнэ. And you scratch your head and say, we don't really know what the different shapes all mean. Энэ дээр монголоор бичээрэлтэй гэсэн данж цаас байхгүй ч. Тэр чойхорын дээр үсэн байна. Энэ фотон зурнуудыг хараа. Хар зурнууд. Гоё харагдаж байна. Энэ зургийг харсан чинь Монгол санаа гарч шүү. Монголыг бас санаж байна. Энэ Эдмонтон хотын хоккей багийн дөрөв тоглосон. Харин энэ одоо хүмүүстх нь баха. Энэ хуучных нь юу? Хүмүүс ойлоош тоглож ирэхээр амар галзуурдаг шүү дээ. Дуртай болохоор дэгдэг ах. Тэгэл хожигдохоор нь амар баяртай байгаа л хожигдохоор нь амар гонхтой. Тийм байдгийн энэ музей их том юм байна. Энд бас нэг арай. Миний ам цангаад энэ ундаа ууж үзчихэ. Энийг юусэн өмнө ууж үзээгүй. Гайгүй. Яа, дуусчих шиг бодлоо. Нэг давхар хоёр дахь нэгэн дуусгачлаа. Сонирхолтой юм байна. Тэгээд мэдсийг орж ирээгүй
музейд орж ирэх их удажээ. Тэгээ одоо би эхлэж байна. Хараад хоолж идэв. Гахаас өмнө gift shop орж үзээд тэгээ татлаа. Санацхан би өнөөдөр ажиллаад арчаад гоё гадуур алхах тийм үү гэж тод явж байна. Гадаа өнөөдөр гоё хасах 2 өнөчтөр гадаа хасах 25 байсан. Тэгээд би өнөөдөр гоё дуртай газар ирчихсэн. Тэн хаяа алхах сайхан байдیں۔ Би өнөөдөр ажил дээр байхдаа нэг за би нэг өөр юм хийхгүй л бол ажил гэрийн хооронд явсаар байгаад галзуурах юм шиг гэж бодоод тэгээд сайхан гадуур алхах гэж явж байна. Энэ хүйтэн байсан бол алхахгүй л байсан ба. За хаанагаа таад таруулъя. Тэнд очиж жоохон суунаа. Тэгээ ингээд энэний цаашаага ингээд парк гэдэг. Тэгээд гүүр тэнд сайхан гүүр харж болно, гол харж болно. За би хэлээд байсан. Парк дээр ирчлээ. Сайхан харагдаж байна. Би түрүүн тэр байрны өмнө очиод сууж агаад тэгээд иш ирлээ. Тэнд сууж жоохон юм бодсон. Тэгээд өөртөө жоохон тусгал хийсэн. Тэгчээд үргэлжлүүлж алхаж байна. Миний хөдлөгийг харуул иймэрхүү харагдаж байна. Нийл цас. Edmonton хотын гол. Энэ хүлдсэн гол нь. Тэгээд тэр гол тэрэг нь энэ хамгийн том гүүрэн. Энэ ингээ миний ирэх дуртай газар. Энэ юм өндөр шат гэдгийн доошо буух. Дасгал хийж дэшээ доошо буудаг. Би олж чадахгүй. Өндрөөс айдаг хүн бол амар хэцүү юм байна.